Дэшээ даш хэдмэнтэй явж байна. Зүгээр нэг төр ямар марк авах гэсэн. Philips фирмийн digital diagnostic гэдэг. Тэр аппаратны орсон юм байсан бүү. Ер нь бол 64-тэй гэж шахаад хэлсэн. Тэр аппаратны програмын өөрчлөлт хийсэн гэдэг байх. Дахиад шинийг хийх болов уу. Энэ нөгөө ямар нэгэн том эвдрэл гарвал нөгөө гадаадынхны дуудаж засуулдаг. Ер нь бол за энэ том аппаратыг бол нэг 2 жилийн баталгаа дараа ирж байгаа байхгүй юу? 2 жил доош идэв байхгүй юу? Нийлүүлж хийсэн. Одоо энэ орц хэрэгжүүлчихсэн компани. А тэгэл ер нь тэр компани цаашаа хэлсэн доош цэцэрлэг бүрээ ажилласан юм шиг байна. А тэрнээс цааш бол тэгэл өөрөө сайн байвал ер нь тэгэл засаг болох ёстой байхгүй юу? Заавал нэг үүсэл тэгээч юм хэрэгтэй чинь. Тэгээд дараа нь ийшээ гүнэр гүнэр нь бол юу ч чадгүй инженер бол зүгээр байж дүн байдаг. Тэгээд дандаа юм болгоод гадаас дуудах мөнгө төлчих гэж байна. Тэмс одоо би бол бас бодлого байна. Эмчлэг ингээд одоо уучны эмч, гүрний эмч гэдэг бас төстэй шүү дээ. Тэрнээс та нар ер нь бол яг сонирхсан одоо диплом бичих гэж байгаа сэдвээ бас сайн бодлого байхгүй байна. Яг л одоо би яг энэгээр дагнаад ажиллачихъя гэж бодсон. Сэдвээ авах гэх юм бол ангид өгөх байхгүй. А тэг юм бол одоо энэ компьютер дээр дуртай гэж бодлоо нэг сайт төсөл байгаа шүү дээ. Энд ажилтны инженер байх хэрэгтэй. Эмродер инженер оронтой байгаа. Тэр яг л байхгүй. А тэр одоо нэг нэг юу гэж хариулт өгсөн. Тий, одоо энийг л хариуцсан гэсэн үг шүү дээ. Энэ бол ганцхан энийг л ажилтхан хэвэн юм. Тий, энийг бол аль тулна. Үйлчлэг үйлчлэгийг нь хийн. Эвдрүүл засна. А тэгээд явах юм бол та нарт одоо за ганц компьютер гэдэг хайх явах. Ер нь бүр сонсгоны ерөнхий аппарат бол одоо энэ компьютер бол ер нь зарчмын үед яг л ажиллах болохгүй. Түг. Тий, энэ бол үнэн зарчим бол ярих. А энэ дэр яг өөрөөр шийдвэрлэх арай өөр үг багхгүй. Энэ бол тойрч хэрэгтэй гэдэг. Тэр бол өөр хэм утснаар харддаг бол өдрөж болж байгаа юм уу? А эхлээд зург бол яг нэг байр зургаа юм гэх юм. Энэ яг зарчим бол ерөөсөөр эхлээд тояа гаргалаа, нөөлт бүрдэж авлаа. А тэрийг боловсруулах туршилт хийх гэвэл болох байхгүй. Тэр бас яг тэрнээр бодоод анхаасаа бас дипломын ажлыг хэцүүлэгчээр явах болов уу? Дараа дараадаа бас хэрэгтэй байна шүү дээ. Одоо шинэ амжилттай аппаратаар юу хийчихлээ? Эрэлхийлж бол би эрэлхэн дээр ажиллах байна. Компьютер ажиллах байна гэж хэлв. Үчин диплом сангуус хараад мэдэн шүү дээ юм шүү дээ. А зүгээр дур сонсгоны том хүн эрэлхэн дээр диплом бичсэн хүн байгаад дараа ажлаар очив би компьютер дээр ажиллая гэж хэлв. Ажлын байрны арай өөр үйлдэл жоо. За энэ хүн бас тэ ойт махтайг бас диплом бичих юм дээр бас арай амттай сайн судалцсан байна гэдэг утгаараа дараа та нарын бас ажлын байр олох боломжтой болж байгаа. Тэгээ одоо ямар заавал ирдэг юм бохгүй юм шиг юу ч гэсэн төгсөл би нэг тэмгэл баймар гэдэг хэмжээндэл одоо эртнэс юм аа сурчих хэрэгтэй багтаа. За би одоо эхо энэ бол зөвөр энийг сайн мэддэг болмоор энэ зүйл энэ тэргээрээ диплом гэж дараа нь тэргээр дагнаа явуулах юм бол заавал олон янз юм чаддаг байх шаардлага байх гэж байна. Яг тодорхой төгсөл тодорхой төгс мэддэг байх. Хүнс одоо би энэ дээр ажилладаг байх. Би бол энийг ажиллах юм. Өдөрт нэг хэдэн хүн орд учраас тэгээд би заавал тэр амжилттай байх, заавал надад мэдээд байх шаардлагатай байх болов уу. Би тэрийг зарчмын мэдэж юм уу? Прод ийм байдаг, ийм үйл ажиллагаа явуулдаг, ийм гормор амжилттай гормод байдаг. Би өнгөрсөн үйл ажиллагааг мэдэж явах надад хангалттай байхгүй. Яагаад гэвэл би байх тэр дээр ажиллахгүй учраас би тэрийг дуудагд. Яг сонирхсан юм бол сайн сураад л гэж бас тэр анхнаасаа л юм дүрж байгаа. Ер нь зарчим эмнэлгийн эсвэл бүгд л мэдчих ёстой. Гэхдээ бүр бүгдийн төгс мэднэ шүү дээ байхгүй шүү дээ. Тэгэхээр яг диплом бичлээ яг тэрээсээ анхаарал. Тэр би цаашдаа ер нь энийг өөрөө бол энийг зүгээр ирээд үтэн байна гэж хэлсэн юм. Тэрийг эртний сонгож аваад тэр мөрөө одоо энэ дэр ингээд сая үснүүдээс ахаад асуугаад зур курс эсвэл тэгэхэр бол хамаа байхгүй хүчээрээ асуугаад бүр нарийн онцлог ялхаад бүр зохион байгуулалт зүгээр асуугаад ахад бол би бол үгүй гэдэг байхгүй. Тэгээд энэ зүг би одоо энийг өөрөө бичих гэж байгаа юм аа. Энэ дэвтэр удаа яаж бүрдэж аваад ийна
нэг яаж ийш нь бүс болох дамжуулаад байна зэрэг. Энэ тайлбар, энэ зур тайлбар яг өнөөдөр бол цаг болох гэдэг юм байна. За юу? Яг тэгээ сонирхсон хүн байх юм бол а сонирхоогүй хүн бол тэгээ өнөөдөр сонсоод өгдөг л өөр юм сонирхсон хүн бол тэгтээсэн бас тийм дэлгүүр яриад ирсэн бас тийм шүү дээ. А курсээ хийж тав биш гэсэн би одоо ийм сэдв авсан. Ингээд туслаад өгөөч энэ зэрэг ирэх юм бол хамаа байна. За юу? За манай эрдгийн апрод гэдэг ийм сэдв апрод ч юм уу 2 3 4 5 ийм апрод гэж. Одоо энэ хойд онцлон дүү ашиглах багийн тавар очих та нарын дүрсэг болох юм. Энэ ч бол Евра чинь онцлон дүүсээр айгүй багцыг нэмж байгаа юм байна. А тэр үед төгс болж байгаа дахиад дадлах юм бол одоо төгс болохоор арай дадлах юм шиг таамарч байна. Одоо үгүй одоо танилцах гэж явж байгаа шүү дээ. Тавар очих дэрээ гэдэг юм хэрэг тавар 100 мөн жилдэг шүү дээ. Тэгээс сонголт төгсдөө ирж болно шүү дээ. Хөрчсөн юм уу? Өөртөө юу хийх вэ? Апаа өөртөө хөрж явчихсан юм байна. Тэгээд юу заавал энэ гарсан гараагүй юм болохгүй шүү дээ. Асуухан байвал ирж иж болох байх тийм. Юунес талаа тавьчихсан юм байна. За. За тэгээд гарцгаах уу? Би өөртөө жоох ажилтай байгаад.